Эрхэм үзэгч та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Их сургуульч ярилцлагын маань шинэ дугаар хэлж байна. За энэ дугаарт Монгол улсын их хурлын гишүүн Цэндийн мөн хөргөл оролцож байна. За танд өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Тэгэхээр өмнөх нэвтрүүлгүүдээр хоёулаа Орос улбаны улс хятад Америк нэгдсэн улсын геополитик гэж маш том сэдвэр товчхон ярилцлууд явж байна шүү дээ. Ярилцлага өрнөс тийм. А энэ удаагийн дугаараар Европын холбоо. За өмнө Солонгос, Япон гэдэг. Ер нь бол Америк нэгдсэн улсын холбоотнууд ч гэж хэвлүүлүүдэр бичдэг. Энэ улсуудын онцлогийн талаар ярилцсан. За ялангуяа миний ихний асуулт юутай холбоотой гэхээр коронавирусын халдварын улмаас Европын нэгдүүл байдлын тухай хэрэгцсэн. Оросын хэвлүүлүүдэр бас их гүвсэн гэх юм уу? Их юм турхирсан мэдүүлэг гэсэн. Юу гэхээр өмнөд хойд Европ үүний хагарал илт мэдэгдэж байна гэж. Энэ ирээдүйд нөлөөлнө гэж. Яагаад Европ ТВ-ийн энэ улсууд өмнөд хойдоор ингэж ялгарсан? Ялгарл үүсэж байна гэж үзээд. Ерөөсө газар зүйл гэж ойлгож байгаа юм бэ. Газар зүйл дээр энэ зургийг та харах юм бол ерөөсө өмнөд Европ гэдэг маань явсаар агаад маш их уулархаг нутаг байгаа байхгүй. Маш өндөрлөг, маш уулархаг. А хойд Европ нь Лонгой одоо ингээ Францын хойд хэсгээс эхлээд Герман, Польш гэд тэгэд Прибалтын орнууд ороод Бэлэг, Нидерланд гэдэг тэгэхээр хайрцангу нам тэгш тал газар ихтэй. Хөдөө аж ахуйн ялангуяа газар тариалан эрхлэхэд их боломжтой. Газар нутгтай байгаад байгаа байхгүй. А өмнөд Европыг харах юм бол та ингээ хараад одоо Испани ихтэл тийм ээ. Маш өндөрлөг нутгтай. За хойшоогоо Испани Европ руугаа гарыг гэдэг тэгэхээр Пиренейн нуруу Испани хаачдаг. Тэгэд Европт худалдаа хийх ихлээр Пиренейн нуруу хаачдаг. Испанда газар тариалангаа хөгжүүлэх ихлээр маш муу хөрстэй. Хөдөө аж ахуй эрхлэхэд хэцүү. А зөвхөн одоо улсынхаа ирэг дагуу хөдөө аж ахуй эрхлэхэд газар тариалан эрхлэхэд болцоотой газар байгаа даахгүй. Португалтай ойролцоо. Португалтай ойролцоо. Португал чинь бол Испанд бол нэг том хөдөө аж ахуй зах зээл болж чадахгүй шүү дээ. Бүлдэрсэн бараа бүтээгдэхүүнийх нь тийм ээ. Тэгэхээр түүхэндээ Испани бол одоо бараа бүтээгдэхүүнээ хаашаа гаргаж ирсэн бөхлөөр хойд Африкийн орнууд гаргаж ирсэн. Тэгтээ тэр нь худалдаа авах чадвар муутай учраас ерөөсөө Испаний эдийн засаг хөгжихгүй байгаа үндсэн шалтгаан энэ болчиход байгаа байхгүй. Ингээд Европ бас тусгаарлагдсан газар зүүн хувьд. Газрын өгөгдлөөр. За цаашаа ингээд явхаар энэ Альпийн нуруунууд яваад Альпийн нуруунууд чинь бол үндсэндээ ингээд Италиг бас Европ бас хойдлоор нь хааж өгöd. А Итали нь өөрөө дээрээс доошо явахдаа бас өндөр том уултаа. Пиренейн хагаас Италийн тишээ явахлаар Итали нь өөрөө Альпийн нуруугаар хойноос бүслэгдсэн. Тэгээд Апеннини нуруугаар улс нь баруун зүүн хэсэгт хоёр хуваагдсан. Маш уулархаг нутаг дэвсгэртэй. За Италиас зүүнчээ явахлаар Грек маань өөрөө бас асар их уулархаг нутагтай тийм ээ. 20,000 гаруй жижигхэн аралтай. Тэрийг бүгдийг хамгаалж яадаг. Усан плоттай. Асар их зардал гаргадаг грекууд. Гэх мэтэр за ингээ хойшоо явах юм бол Карпатын нуруутай. Ингээд өмнөд Европ бол үндсэндээ уулархаг, өндөрлөг, хөдөө аж ахуй, газар тариалан эрхлэх маш хэцүү нөхцөлтэй газар байгаа даа байхгүй. А хойд Европ гэхлээр бол хайрцангуу талархах нутагтай. Жишээ нь их газрын Европод яагаад хоёр хон улс нь хоёрхоод байна гэхээр Франц, Герман хоёр байгаа байхгүй. Гэтэл тэр хоёр маань нэгдүгээрт хамгийн том нутаг дэвсгэртэй. Яагаад хамгийн том нутаг дэвсгэртэй болчихвол бус нь яагаад юм жижигтэй байгаад байна гэхээр тал газар усан тээвэр хайрцангуу хөгжцсөн, худалдаа хөгжцсөн хүмүүсийг хооронд нь уулзуулж, эдийн засгаар нь, хилээр нь, улс төрөөр нь, соёлоор нь нийлүүлж холбож болдог тэм газар нутаг газрын өгдөхүүн байгаад байгаа байхгүй те анх ерөөсө тогтолцоон тэм болчиход байгаа байхгүй. Тэгээ энэ газар зүүн барилаас газар зүүн өгдлөөсөө болоод миний ойлгож байгаагаар бол одоо энэ хойд Европ, өмнөд Европын ялгаа гараад байгаа. За энэ ялгаа нь зөвхөн одоо хүмүүсийн ярдгаар нөө хойдуд нь протестантууд, өмнөхүүд нь католикууд учраас тийм ээ. Ингээд байгаа ч гэдэг юм уу одоо протестантууд нь илүү ажилсаг, католикууд нь илүү залхууч гэдэг юм уу тэр энэ төр бол ерөөсөө биш байгаа байхгүй. Ерөөсөө л газар зүүн
байл. Балканы хавьд дээр масар олон жижиг орнууд байгаа байхгүй. Ягаад гэвэл чинь уултай, хаттай, жижиг гол ихтэй. Тэгэнгүү тэр болгондоо нэг нэг үндэстнүүд ингээд суурьсцсан. Хоорондоо учирдгуу нэгдсэн нэг том эдийн засаг бий болдгоо. Тэгэд балканизац буюу одоо балканчлах гэдэг үзэгдэл гараад байна шүү дээ, тийм ээ. Хилээрээ, шашнаараа, хандлагаараа, бүх юмараа ингээд тал тал тишээ салждаг. Энэ нэг Европын дүр зурх байгаад байгаа. Тэгээ энийг дэлхийн 2 дугаар дайнаас хойш тасрах том сургамж авч ямар нэгэн байдлаар одоо дахиж Европод дайн гарахгүй юм шүү, дахиж Европыг одоо хагалахгүй юм шүү, хэдүүлээ ерөөсөө нийлээ нэгдэе гэж нэгсэнтэй баг одоо хүчээр их юм уу, тийм үү? Европ өнөөдөр 28 улс Европын холбоо байгуулчихад байна шүү дээ. 19 нь одоо Еврозонд орсон. Гэтэл энэ маань одоо хэр удаан дэсэх нь вэ? Энэ нэгдэл маань үнэхээр эдийн засаг, улс төр, соёл иргэншил дээрээ суурилсан байж юу? Эсвэл улс төрчдийн мөрөөдөл дээр нэгдсэн нэг том Европ гэсэн мөрөөдөл дээр суурилсан байна уу гэдэг нь харагдах гал байна л да. Яг л энийг хүндж тавьж байгаа нь вэхээр Brexit тийм үү? Энэ онд бол баг дуус суралцчихгүй гэдэг нь. Британи бас байрлал их өөр мөц тийм үү? Ер нь төвийн Европ бас тусгаарлагдцсан тийм үү? Одоо өөрсдөө бий даваад явчихлаа. Энэ Британи онц гэдэг нь. Британи бантус түүхэндээ ер нь өөрийгөө Европоос дандаа тусгаарлж харж байдаг. Одоо нэг юмдаа нэг жоохон ихэмсгээр чих юм уу, тийм ээ. Далайн их том эзэнт гүрэн байсан. Асар олон том колонтой, том колони гүрэн байсан. Түүхэндээ Европыг алсаас хараад тэгэл Европод нэг улс нь давмгаалаад юм уу хүчрхэжэд ирэх юм бол тэрнтэй тэмцэж байгаа жижиг орнуудад нь цэрэг зевсэг мөнгө төгрөгийн дэмжлэг үзүүлж нөгөө улсыг сулруулаад тэгээл дунд нь хараа сууж яадаг. Нөгөөт нь томроод ирэх юм бол гурав дахьт нь тусалж хооронд нь байлдуулаад ингээ Европод нэгдсэн нэг том улс хүчрэх гэсгүү гэдэг тийм бодлоготой л англичууд олон жил явж ирлээ шүү дээ. Англи, шин Япон төр гэдэг чинь нөгөө их газрын биш арлын улсууд учраас тэр нэг арлын сэтгэхүү гэдэг нэг юм байгаад байгаа байхгүй. Өөртөө ч гэсэн эднэрээ их судлаад одоо бид нар бол үнэхээр арлын хүмүүс юм байна. Их газрын хүмүүс биш юм байна. Арлын хүн гэдэг маань хайрцангуу одоо ингээд дотгошогоо тийм ээ. Өөртөөхөө талтлаас янз бүрийн иммиграц буюу одоо цагаачлалаас хамгаалах гэж оролцсон, өөртөөхөө тэр онцлогийг хадгалах гэж их үздэг тэр нэг island mentality гэдэг байгаа байхгүй. Тэр нь одоо энэ англид чинь асар хүчтэй байгаа байхгүй. Тэгвэл миний бодлоор бол англи Европын холбооноос гарлаа гэхэд Европын холбоо бол хүчтэй хэвээрээ байна. Яагаад Европын холбоо хүчтэй хэвээрээ байх вэ гэвэл өнөөдрийн байдлаар цаашдаа ч гэсэн миний л харж байгаагаар Герман, Франц хоёр хил хамаа олцоод энэ хоёр Европын холбоо цаашаа байх ёстой юм шүү. Нэгдсэн нэг Европ гэдэг энэ том түүхийн туршилтыг бид нар үргэлжлүүлэх ёстой юм шүү, амжилт төрөх ёстой юм шүү гэд энэ хоёр зүтгэж байх юм бол Европын холбоо байгаад байна. Бусад орнууд нь яах нь хамаа байхгүй. Бусад орнууд Европын өнөөдрийн холбооны гишүүн орнууд эн хоёрт нэгдэжл таарна. За энэ хоёр харин салаа явчих юм бол Европын холбоо байхгүй болно. Тэгэл ёстой нэг 20 дугаар зууны эхэнд Европ ямар байсан яг тэр л угаал буцаад очих гэсэн. 40 хэдэн салцсан их газар дээр хоёр том гүрэнтэй. Хоёр том гүрэн бие биенээгаа банг хиллаж харсан. Тэ мэ? Франц нь Германаас айсан, Герман нь Францаас айсан, тэгс мөртлөө дорн зүг рүү харж Оросоос айсан. Ийм л 20 дугаар зууны ихэн үеийн байдал руу орно доо. Тэгэхээр тийм учраас бид бол тийм болохгүй байх гэж бодож байна. Тийм учраас НАТО-гийн өргөжин тэлэлт ч гэсэн ер нь бас нэг талаараа цэрэг улс төрийн эвсэлд нэгтгэхэд байна шүү дээ, тийм. Улсууд нь сонирх. Нэг талаасаа нэгтгэж байгаа боловч нөгөө талаасаа зөвлөлт холбоот ус гэдэг том их газрын гүрний чинь бас шахаад байна шүү дээ. А том улсыг шахах чинь бол бас аюултай шүү дээ. Яг хил дээр нь залгаад тулгаад НАТО-гийн орнуудыг байрлууд оо бий болгоод байна гэдэг чинь бол хэнт ч таалагдахгүй. Нэгдүгээр. За хоёрдугаарт Европын ялангуяа 20 дугаар зууны түүхчин бол нэг Германы асуудал гэж нэг айхтар том асуудал байлаа шүү дээ. Герман чинь 14-нд 39 онгод хоёр удаа дэлхийн том дайн дэгдчихэд байгаа байхгүй. Тэгэхээр яагаад Герман дайдагдээд байна гэдэг ингээд янз бүрийн л тамаглал төвшүүлээд байдаг. Геополитикчд нь бол газар зүйн байрлалтай нь үндэслэж ямар тамаглал буюу одоо гипотез төвшүүлээд байдаг учраас Герман тэхээс өөр арга байхгүй. Ягагт бол Европ төвдөө том орнууд дундаас хамгийн
имжиг барилтай байгаа маа. Франц хэд одоо гурван талаасаа далдаагаараа хамгаалагдчихжээ тийм үү? Урт талаасаа Пиренег нь уруугаар хамгаалагдчихжээ. Зүүн урт талаасаа Альпин руу хамгаалагдчихжээ. Ганцхан одоо хуурай газраар Франц руу дайрах газар бол Бельгийн нутаг дэвсгэрээр байгаа байхгүй юу? Итоо тэр Бельгийн нутаг дэвсгэр дээр байгаа нь Ардени оймод гэдэг ерөөсөө танк байтга хүн нэвтрэхийн аргагүй битүү мод байгаа байхгүй юу? А гэтэл Герман бол ерөөсөө задгаан. Баруун талаас Бэлэг, Голланд, Франц талаас хил залгаа тал нутаг зүүн тишээгээ гарахлээр Герман нь одоо Пош гэд цаашаага Евразийн их гүрэн болсон зөвлөлтөд бас Оросын холбооны улстай хил залгаа. Ингээд энэ хоёр талаас Герман бол байнгын аюулд байна гэж өөрийгөө боддог. А тэгээд та санаж байгаа 1871 онд одоо дөнгөж Герман улс гэж байгуулагдлаа шүү дээ. 400-500 жижиг жижиг вант улсуудыг төмөр канцлер Бисмарк хүчээр Германыг бий болгоод тэгээ ганц агсан зүйл нь бол энэ хоёрыг харж агаараа. Энэ хоёр хизээ нэгэн цагт бидний төлөө нэгэн зэрэг хоёр талаасаа дайрах юм бол Герман улс гэж байхгүй болно шүү. Тийм учраас төрүүлээд өөрсдөө дайрж игээл хоёр удаатай Франц руу жишээ төрүүлж дайрч байгаа байхгүй. Тэгээ энийг нөгөө геополитик судлалд нөгөө Германы асуудал гэж нэрлэдэг байгаа юм. German question гэж тийм ээ. Тэр их шилж байгаа арга нь НАТО. Артлаа. Артлаа хамгаалах. Хоёр талд хоёр фронтоор зэрэг байлдахын тулд нэг фронтоо байлдаа тэрийг баталгаажуулчаад нөгөөтгөр гоо явна гэдэг одоо стратегийн тооцоо хийж штэ тийм ээ. А тэрнийг бол 20 дугаар зуунд дэлхийн 20 дугаар дайны дараа шийдсэн арга нь бол НАТО. Америк бол Европын аюулгүй байдлыг НАТОгийн бүтцээр, НАТОгийн структураар баталгаажуулж хамгаалж өгч штэ тийм ээ. Европт хамгийн олон зэрэг байна. 40 гаруй мянган зэрэг Германд байна. Тэгээ Германы өөрсдийн зэвсэгт өчн бундсвер. Бундсвертэй холбоотой их марзан мэдээрэнд их явдаг шүү дээ. Хүчин чадал маш сул. Ажилтг техник хэрэгсэл байхгүйгээд холбооны засгийн газрыг тайлан гэрсэн байдаг. Танкнт нь пулемет хөө байхгүй. Шүүр будаад тавьжсэн тохоо. Шумбагч онгоц руудаа том ачааны тээврийн онгоцнуудаа судалсан чинь хөдөлдөг хөдөлгүүртэй юм байхгүй гэсэн. Магдгүй Германч нь ер нь энэ дэлхийн хоёр том дайн эхлүүлснээс хойш асар одоо нэг талаас сургамж их юм уу нөгөө талаас бусад дэлхийн улс орнуудын өмнө одоо бид нар бол аимшигтай гэмт хэрэг хийсэн байш шүү гэдгээ гүн ухамсарлаж ямар ч байсан л гэсэн одоо цэрэг дайны бэлтгэл базахгүй яг тэгвэл өөртөөсөө ч гэсэн тэдгээр чи айж штэ Герман цэрэгжил эхлэх юм бол зэвсэгжил эхлэх юм бол эргэн тойрны улсууд нь айх байхгүй юу Францаас эхлүүлээл Австри, Пош, Чех одоо хим байдаг юм. Оросын холбооны улс ч гэсэн сандрал эхлэн штэ. 84 сая хүнтэй ийм эдийн засгийн асар том потенциалтай аж үйлдвэрийн том гүрэн зэвшгэж эхлэх юм бол өмнөх 20 дугаар зууны түүхөөс санаад хүн болгон айд сандрахал байхгүй. Тэгэхээр Германы цаашдаа ч гэсэн миний бодлоор олон жилийн бодлого нь бол зэвшгэхгүй ээ, цэрэгчгүй ээ. Европод нар өөрсдийнхөө хүрэх ёстой геополитикийн зорилгыг өөр аргаар хүрнэ. Тэр нь бол евро. Нэгдсэн зах зээл, еврозон, евро хүчтэй байхад герман хүчтэй байна. Ийм тактикаар ийм одоо урт хугацааны зорилго тавьж ажиллаж штэ тийм ээ. Улс орнуудаар татал яваад байгаа юм тийм. Грекийг 140 дээр буумаар. Цааш тааш тат муу хилүүлэл байгаа. Гэхдээ цааш тааш татаад явна. Яг л еврозон бий болсон, европын холбоо бий болсноос явж явж хамгийн их хожиг орнуудын нэг нь бол герман өөрөө байгаа байхгүй. Тийм ээ. Энэ Европын хувьд бас нэг яг газар зүүн талаас нь бас нэг сонирхол фактор байгаа байхгүй юу? Европ маш их том олон голтой. А тиймээ энэ голууд нь ерөөсө хоорондоо бие нургуу цутагддаг. Одоо нэг газрын зураг дээр. Газрын зураг дээр харагдаж штэ тийм ээ. Дунай ихтл ингээл бараг 10 хэдэн орныг дамжаал яваал байдаг. Тэгсээрээ гал хар далаар цутагддаг. Том голууд эсвэл дунай руу орж ирдэг. А ингээд голууд нь тус тустай урсаад бие бинруугаа цутгаж орохгүй байна гэдэг нь төрөвний бидний нөгөө яриад исэн улс орнуудыг эдийн засгуудыг нийлүүлдэг economy of scale гэж яриад байдаг шүү дээ тийм эдийн засгийн өсөлтийн өрөөгөөжийг харж чаддггүй тэлж чаддггүй худалдаа нь хөгждөг худалдаа хөгжихгүй болохоор хүмүүсийн харьцаа хөгждөг хүмүүсийн харьцаа хөгжихгүй болохоор нэгдсэн нэг хилтэй нэг улс төрийн үзэл бодолтой нэгдсэн нэг улс төрийн нэгж болдгоо а гэтэл төрөв өмнөх нэвтрүүлэг дээр бид нар Америкийн жишээн дээр ярьжсэн шүү дээ тийм ээ том том голууд нь Миссисипи руугаа
сутгаж урсаад тэр голоор дамжиж эдийн засгийн том ноён нуруунд бий болоод байгаа байхгүй. Тэр голоор дамжиж энэ Америк нэгдсэн улс гэдэг чинь одоо эхний нэг 13 мож улсаас халиад асар том нэгдсэн нэг хилтэй, нэг соёлтой, нэг улс төрийн том бүтэц болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ Европыг бас ингээд 47 заримдаа 51 ч гэж байгаа улс болгоод жижигхэн энэ Балканы хойгч гэдэг юм уу олон хуваагаад байгаа нь ерөөсөй бас энэ голууд нь бие рүү цутгддаг нь бас нэг учир шалтгаан байгаа байхгүй. Нөгөө газар зүй яаж улс орны хөгжилд яаж улс орнуудын геополитикт нөлөөлж байгааг юм бас нэг тод жишээ байгаа. Шингэний бүс гэдэг бол бас л хил хязгааргүй болчихлоо гэсэн санаа шүү дээ. Хил хязгааргүй болж л байгаа юм л да. Тэгэхээр хичээгээл тээ. Гэхдээ хичнээн хэл хязгааргүй болж байгаа ч гэсэн нөгөө байгаль газар зүйн хэл хязгаар учраас байгаль л шүү дээ тийм ээ. Уул усан байгаль л, Пиреней нуруу байгаль л, Апеннины нуруу байгаль л, Карпатын нуруу байгаль л, Альпын нуруу байгаль л энэ олон голууд чи хоорондоо нийлэхгүй байна. Балканы хойд байгаа нөгөө олон жижиг үндэстнүүд чинь тус тустай уус болчоод Югослав шин хэд задрав тийм үү? А гэтэл Югослав бол Йосип Брос Титол хүчээр барьж ирсэн болохоос биш тэр бол химэл нэгдэл байсан бохоохгүй тийм ээ. Христос шашинтай харватууд нь православ буюу одоо үнэн алдартны шашинтай сербүүд нь лалын шашинтай босны херцеговинач гэдэг юм уу те ингээл бүгд л одоо хүчээр л нэг дор баригдаад байгаа болохоос шүү бид нар чинь нийлээд одоо бид нар нэг югслав юм шиг гэсэн нэгдсэн нэг тийм үндэстэн бол чадаагүй л байна шүү дээ болох ч үндэслэл байхгүй байгаа байхгүй ягаад гэвэл уулус гоор одоо энэ бүх юмараа салцсан одоо яг бид нарыг нэгдэх нэгдлийг ингэ хангаж болохоор юу бол НАТО гэдэг те эхлээд цэрэг аюулгүй байдлыг шийдчихэ. Дараа нь цаашаа Европ ёолмонд орё гэдэг. Тэгээ бүгд л тэгж үүсэв. Гэтэ хүмүүс хоорондоо уулзахад ямар нэгэн байдлаар тэр гол горих усан садаа болоо лах юм бол худалдаан садаа болоо лах юм бол тийм ээ. Хүмүүс бие биентэйгээ уулздаг, учирдаг, нэгдсэн нэг хэл устай болдог энэ олон жилийн процесс явагдахгүй л бол энэ улс үндэстнүүд чинь байгаа л шүү дээ. А тэр нь байх нь зүйтэй байх. А гэхдээ томорч чадахгүй байгаа хэрэг. Эдийн засгийн хөвд ч гэсэн цэрэг улс төрийн хөвд ч гэсэн томорч чаддгүй. Тэгээ Европын газар зүй бол нэг ийм л юм энэ улс орнуудад одоо хөдрөр бол ерөөсөө нөгөө гарт нэрж байгаа хөдөр нь л энэ болчиход байгаа байхгүй тий. А хажууд нь Турк байна. Одоо нийт нутаг дэвсгэрийнх нь 5% нь Европ, 95% нь Азийн нутаг. Тэгтэл Европын холбоо бол одоо Европын холбоонд эсвэл нэ гэж хэлэл дэлхийн 2 дугаар танаас хойш Европын холбоонд л одоо эзэн нэгэн цагт эсэх юм байна гэж одоо туркууд 40-50 жил хүлээж штэ. Тэгтэл өнөөдөр болтол эсээгүй цааш ч гэсэн эсэх ер нь ямар ч тийм болцоо харагдахгүй штэ. Тэ мэ? Нэг ислам ертөнцийн төрөлтийг хамгаалж байгаа нэг бомба л маяг ил. Бомба. А эдийн засгийн том зах зээл хямдхан ажиллах хүчний том одоо нийлүүлэгч. А тэгвэл Европын холбоонд эсвэлжих юм бол мэдээж лалын асуудал. А тэрийг бол Европын холбоо юу гэж хүний эрхийн асуудлаа тайлбарлаа. Оо та нар курдуудыг тэгээд байна. Эднийг ингэж байна гэхэл хүний эрхийн асуудал яриад байдаг. Яг жинхэнэ бол энэ олон сая лалын шашинтай хүмүүс Европын холбоо руу ороод ирвэл яах вэ? Нэг айж байна. Европ гэдэг зүйл чинь үндсэндээ яг юу юм бэ гэдэг асуудал гарч ирж байна шүү дээ, тийм ээ. Ямар хүмүүс амьдарчээж Европ болдго юм бэ гэдэг асуудал. Одоо нэг identity буюу тэр идентичнес гэдэг юм ижилсэл тэ ижилсэл нь алгуулчих гээд байж тэ. Тэр энэ нэг том асуудал байна. Японыг тань нэг арлын сэтгэхүү гэдэг хэрэгтэй. Японч нь одоо 1853 оноос одоо Мэйжигийн хувьсгал эхэлж ийн гэж тооцоод байгаа шүү дээ. Тэр болтол чинь 250 жил дэлхийгээс тусгаарлагдсан гадагшаа хүн явуулдгүй, гаднаас хүн авдгүй, гадагшаа явсан Япон иргэн буцаад ирэх юм бол цаазаар авах ялтай хүртэл тийм хуйлтай ус байлаа шүү дээ. Тэгэхээр ингээд 250 жил ертөнцөөс тусгаарлагдсан ийм ус 19-р зууны 2-р хагасд анх дэлхийдээ танилцж эхэлж байгаа байхгүй. Тэгэл өөрийгөө нэгэл годны техник, технологи, хууль, эдийн засгийн үйлдвэрлэлийн арга гэд бүх юмыг л ингээд ёстой нөгөө мачаал гшиг шингээж авсаар агаал 20-р зууны эхэнд аж үйлдвэрийн гүрэн болцсон. Тэр байтга одоо маш богн хугацаанд. Маш богн хугацаанд 50-60 жилийн дотор сэлмээ буугаар сольж исэн үеэс хойш тун хөдөл. Тэгээд тэр байтга бүр 1945 онд чинь Оростой байлдаж хүн төрлөختөн араа сууж гүйхэн Японууд одоо Оростой байлж байгааг бас мөн бүх зөрхтөн хүмүүс юм
одоо Оросын их том эзэнт гүрэнч одоо Японы бут нэргэндэ гэж итэл дийлчдэг. Оросын флотын бут зохчдаг. Оросын эзэнт гүрнийг бут зохоод дайнд ялд байгуулад Оросоос одоо нөгөө Курилын арлуудын өмнөд Сахалин энэ булаагад авчих жишээтэй тийм ээ. Ийм улс байгаа байхгүй юу? За өнөөдөр Японы хувьд бол тэгээд газар зүүн байрлалд мэдээж арал. Тэгэхдээ арал аралда одоо энэ баг 2800 арал. Тэгэхдээ дөрвөн том арал дээр ерөөсөө нэг дөрв тавхан газар нэг тийм автгай тал хөндөй газар байгаа байхгүй юу? Байхгүй. Одоо энэ Токио, Шиба, Канагава эднийг тойрсон нөгөө Канто тал гэж газар байгаа. Энд бол одоо баг 40 сая хүн амьдарч байгаа байхгүй юу? Токиогийн метрополитен дээр 40 сая хүн. Тэгээ ингээд доошоо явах хэлээр энэ Нагоя, Осакагийн нэг хэсэг тал газар байгаа. Тэгэд мэдээж Кюшу арал дээр. За ингээд цөөхөн тэгэд Нигатагийн нэг хэсэгхэн тал газар байгаа. Ингээд цөөхөн хэдхэн хавтгай дөрвөлжин тал газар дээр л хүн амьдарч идэг. Бусад бүх нутаг дэвсгэр нь бол уул. Аа нутаг дэвсгэрийн ерөөсө 13% нь хөдөө аж ахуйн газар тариалан гэм биш үү? Хөдөө аж ахуйн зорилтод ашиглаж болохоор газар нутаг гэж багхгүй. Тэгэхээр энэ газар зүүн байрлал нь бол Японыг одоо байгалийн баялаггүй хөдөө аж ахуй эрхлэхэд маш хүнд нөхцөлтэй хүссэн ч хүсээгүйч гаднаас одоо маш их хэмжээний түүхийд бараа бүтээгдэхүүн хоол хүнсээ татаж авчрах шаардлагатай болгоцсон ийм ус болцсон. Дэлхийн 2 дугаар дайны дараа цэрэг зэвсгийн одоо хязгаарлалтаа өөрийгөө хамгаалах зөвхөн хүчтэй байж болно. Гадагшаа цэрэгэ илгээж болохгүй тийм ээ. Ийм байдалтай. За бүгд наймдах хятад ардуулс өөрийнхөө сүр хүчийг үзүүлж энэ өмнөд хятадын тэнгист арал булаацалтаж одоо сүүлийн хэдэн жил нэлээд бужигнуулж штэ 10 хэдэн жил. Энэ хүртэл бол японууд бол 50 байгаад байдаг. А хятад зэр зевсгэ нэмэгдүүлээд газар нутгийн төлөө арлуудын төлөө тэмцлээ хийгээд эхлэхлээр Япон бол хүссэн хүсээгүй бид явах хэрэгтэй үлээ. Бид нар энэ үндсэн хуулиндаа баригдаж ийм улс явах хэрэгтэй үлээ. Бид нар цэргийн зэвсэгнийг нэмэгдүүлэх хэрэгтэй биш үлээ гэж одоо энэ нөгөө АБ ерөнхий сайдын чинь үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах процесс чинь энд явагдаад байна шүү дээ. Энэ цаашаа ч гэсэн үргэлжлэх юм шүүгаа. Үргэлжлэнэ. Ер нь тун амаргүй. Үргэлжлэн хуулийн төслийн хэлсэн зодолцсон шүү дээ. Том аримтай болно. За Япон том аримтай болохдоор зүүн өмнөд Азийн орнууд бас эмзэглэн шин дэлхийн 2 дугаар дайны амшигт гашуун туршлага хүмүүс мартагдаагүй шүү дээ тийм ээ. Өмнө Солонгосын хувьд мөн л эмзэглэн дээ. Өмнө Солонгосын хувьд эмзэглэн. Энэ хоёр чинь хэдийгээр Америк нэгдсэн улсын цэргийн холбоотнууд ч гэсэн би сая нэг сарын өмнө үлээ Нью-Йорк Таймс дээр нэг өгүүлэл уншижсэн чинь энэ гурван улс хоорондоо тагнуулын мэдээ солилцох гэрээтэй гурвсан уулзалтууд хийдэг. Солонгосууд бол Японд тагнуулынхаа мэдээг өгөхгүйгээд гэдгээ суудсан. Америкууд нөгөө та нар Японд өгөлдөө бид нарт өгчөөд Японд өгөлдөө гэсэн өгөхгүй. Та нар цааш нь Японд шилжүүлэн дамжуулна нөгөө бид нар та нарт тагнуулын мэдээлэл өгөхгүйгээд гих мэтэн ийм хэмжээндээ хүртэл тулцсан харилцааны хүндрэлтэй. Түүхээсээ өг шатаа. Уламжлалт юм байгаад байгаа юм байна. Байх юм уу? Байсан юм. Чи 100 хэдэн жил Солонгос чинь Японы колон байла. Колонд байх байхдаа одоо Японы төр милитаризмын, шовинизмын хамгийн их дарамт зовлонг Солонгосч нь туулж үзлээ шүү дээ. Зөвхөн Солонгос биш, зүүн өмнөд Азууд ч гэсэн Азийн орнууд ч гэсэн хараад сууж байгаа. Бүгдээрээ одоо хятадас болгоомжлол айгаад байгаа болохоос биш. Хятадын аюул байна гэж одоо эдгэрийг ямар нэг юм нэгтгэхгүй л бол нар бол Японыг бол бас өөр өнцгөр л харж байгаа байхгүй тийм ээ. Энэ хоёр улсын батлан хамгаалахын зардал өнгөрсөн онд бол хоёулаа 43 47 тэрбум доллар гэхдээ ер нь Америкийн нэгдсэн улсын шинэ засгийн газрын ярьдаг зүйл бол тодорхой хэмжээнд хураа хамж авъя. Ягаад гэвэл та баян чинэлэг өндөр өргөлттэй усуд болчлоо гэж яриад шүү дээ. Тэр утга энэ хоёр улсыг цөмийн зэмшгтэй болчвол яах вэ гэдэг судалт ярьжсэн тийм үү. Гэхдээ том гөрнүүд бол энэ хоёр улсыг ягаад ч цөмийн зэмшгтэй болохгүй л дээ. Америкч болох хүсэхгүй, хятадч болохыг хүсэхгүй, Оросын холбооны улсч болохыг хүсэхгүй. А цэргийн зардлаа мэдээж нэмэгдүүлэх бах. Гэхдээ энэ хоёрын 40 хэдэн тэрбум доллар гэдэг бол шинэ Америкийн 660 тэрбум долларын хажууд бол харьцангуй бага зардал шүү дээ, тийм үү? Эсвэл Хятадын 240 тэрбум долларын хажууд харьцангуй бага зардал. А гэхдээ
энэ өмнө Солонгос Японы ажилтнуудын том бааз суур техник технологийн дэвшил тийм ээ мэдлэг боловсралтай ажиллах хүчин эрдэмтэд R&D тэр шиг бодоод үзэхлээр энэ бол асар их хүчин чадал потенциал байгаа байхгүй маш хурдан хугацаанд зүгээр зүгт болчихдог болно болыг үл а тэгтээ энэ чинь Дэлхийн зүмийн зөвшөлтөд гурван том гүрэн энэ чинь тойроо байж штэ. Хойд Солонгосыгоо яйдаг жахад энэ хоёрыг зүмийн зөвшөлтөд болохгүй. Ер нь энэ хоёр болох шаардлагач байхгүй. Ягд бол Америкийн зүмийн зөвшөлтийн шүхэр энэ хоёр улсыг чинь хамгаалж штэ. А тэр шүхэр байхгүй болчих юм бол энэ хоёр улс бол өөр юм бодож болно. Өөр юм бодохч байх. Тэр байга цагт бол тэм аюул бол байхгүй. Өнөөдөр Солонгос өмнө Солонгос бол хойд Солонгост то байдал яаж өрнөх юм байгаа хизээ нэгэн цагт энэ хоёр улс нэгдэнэ гэж хүлээж идэг ч гэсэн нэгдэх юм бол юу болох уу гэдэг оо зург төрхийг оо тооцооллыг гаргаад бид нар ухаалттай ажиг байхгүй юу хоёр герман нийлэхэд юу боллоо тийм ээ ямар их зардалтай юм бол тэгтэл тэр үеийн бүгд найдах ардсан герман улс гэдэг чинь оо социалист нийгэмдэл хамгийн өндөр хөгжөлтэй өндөр боловсралтай ажилтнуудын том баацууртай улс байлаа шүү дээ тэгтэл өнөөдөр хойд солонгосын 25 сая хүн өмнө Солонгосын 51 сая хүнтэй нийлэхэд яг хөө мэдээж том гүрэн болно. Гэхдээ тэр нийлэх процесс ямар үр дүнд хүрэх вэ? Эдийн засгийн яаж одоо хойш нь татах уу? Эсвэл урагшаа татах уу? Маш их олон том эргэлзээтэй асуудлууд байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг бол одоо өмнө Солонгосод маш их судалж үзэж байгаа. Хүсэж байгаа нэг нь байгаа бах. Болгоомжлж байгаа нэг хэсэг нь байгаа тийм ээ. Нөгөө талаас Японч гэсэн одоо яг хажууда бараг 80 сая хүнтэй асар том гүрэнтэй улс оронтой хил залах хөө герман турк иран шиг ус ус тэгэж штэ юус германы хүн амтай тэнцэх байхгүй 80 сая хүнтэй болчихгүй герман чинь 84 сая хүнтэй а хажууд нь хятад байна те харсараагад хуурай замаар далайгаар хил залгсан 80 сая хүнтэй хөдөлмөрч хойд солонгосын байгалийн баялагийг өмнөд Солонгосын техник технологийн хөгжилтэд нийлүүлчих юм бол асар том ус олж байгаа байхгүй юу? Бас л бүгдээрээ болгоомжлцсан. Ингээд ийм л сонир нөхцөл байдалтай байгаад байгаа юм. Энийг шийдэж чаддгүй. Яг өнөөдрийн байдлаар миний ойлгож байгаагаар бол бас яг инх тайвны асуудал бас биш байгаа. Тий. Эдийн засаг, цэрэг улс төр том гүрнүүдийн геополитикийн асуудал болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол аль ч улсууд нь бол өнөөдөр энийг хүчээр шийдэж чаддгүй. Шийдэх болцоогүй. Тэгэхээр ингээл хоошин тавиал да ингээл за хизээ нэгэн цагтлын асуудал нэг өөрөө аянда нэг шидэгчих бах таа гэл хүлээгээл хоошин тавиад байгаа л асуудал болчиход байгаа байхгүй. Тэгээд Солонгосын нутаг дэвсгэр чинь маш их уулархаг нийт нутаг дэвсгэрийн бараг 60-70% нь уул. Өмнө Солонгосын нутаг дэвсгэр нь болохоор арай хайрцангу тал нутаг ихтэй хөдөө аж ахуй ашиглах газар тариаланд ашиглах болцоотой газар ихтэй. Ийм л улс байгаа шин. Их сурвалж ярилцлагын маань шинэ дугаар өндөрлөлөө. За дараагийн дугаараар эргэн уулзъя. Таргийн хүнд бол мэдээлсээр байна.